Авто зам нь авто тээврийн хэрэгслийг тогтоогдсон хурдтайгаар аюул осолгүй тогтвортойгоор жилийн дөрвөн үйлрэлд саадгүй зорчиход зориулагдсан инженерийн иж бүрэн барилах байгууламж юм. Улс орны нийгмийн эдийн засгийн хөгжлийн хурцыг нэмэгдүүлэх, бүтээн байгуулалтыг эрчимтэй өрнүүлэхэд хувь нэмрээ оруулан авто замын салбарт тасралтгүй 25 жил ажиллаж байгаа өөрчлөгдөн шинжлэхэддэг технологийн шийдлийг эрэлхийлэгч Наран Бүлэг Хан компаниг танилцуулж байна. Наран Бүлэг Хан компани нь авто замын мэрэгжлийн инженер, техникийн болон мэрэгжсэн 100 орчим үндсэн ажилтантай, зам барилгын шаардлагатай техник, машин механизм, тоногт хөрөмжөөр бүрэн хангагдсан өөрийн асфальт бетон хольцын үйлдвэр, авто замын сүрийн материалын үйлдвэр, чулуу бутлуурын үйлдвэртэй авто замын цогц үйл ажиллагаа явуулдаг туршлагатай компаниудын нэг юм. Манай компани нь авто замын салбарт дараах үйл ажиллагааг Монгол улсад мөрдөгдөж байгаа стандарт норм дөрмийн дагуу хийж гүйцэтгэж байна. Зам барилгын бүх төрлийн ажлыг гүйцэтгэх, асфальт бетон хольцын үйлдвэрлэл, авто замын цементээр бэхжүүлсэн сүрийн материалын үйлдвэрлэл, төрөл бүрийн ширгэглэлийн хайрга, дайрга, бутлан ангилах үйлдвэр, авто замын тоног төхөөрөмж, машин механизмын түрээс, зөөврийн чулуу бутлуурын болон асфальт бетон хольцын үйлдвэрлэл. Асфальт бетон хольцын үйлдвэр 2019 оны шинчлэгдсэн LGB 2000 загварын цагт 180 тонн асфальт бетон хольцыг үйлдвэрлэх хүчин чадал бүхий мэрэгжлийн лабораторийн хяналттай усан шүүлтүүртэй бүрэн автомат үйлдвэр юм. Асфальт бетон хольцын үйлдвэрийн зэрэгэлдээ цагт 300 тонн цементээр бэхжүүлсэн сүрийн материал болон бутлсан чулууны сүрийн материалыг үйлдвэрлэх хүчин чадалтай тоног төхөөрөмжийг угсран ажилуулж байгаа нь нэг байршлаас зам барилгын материалыг худалдан авах давуу талтай юм. Хөдөө орон нутагт ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор бид Хинтийн аймгийн Чингис хотод 1 цагт 120 тонн асфальт бетон хольцыг үйлдвэрлэх хүчин чадалтай бүрэн автомат үйлдвэрийг 2019 онд угсарч ашиглалтанд оруулгаад байна. Хан уулдүүргийн 10 дугаар хороо Морингийн даваанд байрлалтай чулуу бутлуурын үйлдвэр нь бетон зурмгийн үндсэн түүхий дулах дайргыг олборлон цагт 120 м3 бүх төрлийн хэмжээгээр бутлан ангилж харилцагч компани болон хувь хүмүүст нийлүүлж байна. 2013 он Сапорогийн улс бүрийн өргөтгөл шинжилтийн ажил, 2014 он 3-4 дугаар хороолол ахуй үйлчлэхний ордны улс бүрийн өргөтгөл шинжилтийн ажил, 2015 он Шаргамуртын улс бүрээс Хандгай төртлөх 675 км авто замын шинжилтийн ажил, 2017 он Жаргалт хаан Чингис хот чиглэлийн 100 км хатуу хөжилттэй авто замын их засварын 1-р ээлжийн 17 км замын ажил, 2019 он Орхон Хишиг өндөр сум чиглэлийн хатуу хөжилттэй авто замын эхлэл 12.8 км авто замыг шинээр барих ажил, 2018 он Хан уулдүүргийн 11-р хороо аялал жуулчлалын авто замын 205 км авто замын шинжилэл 300 автомашины зогсоолын хамт, 2018-аас 2019 он Ярмгийн гүрийг шинжлэх төслийн зам барилгын ажлыг гүйцэтгэсэн. 2019 онд Наран Бүлэг Хан болон Анандын зам компаниудын түншлэлээр зам тээвэр хөгжлийн яамны захиалгаар Чингис хот Бэрх чиглэлийн 20 км хатуу хөжилттэй авто замыг 2 жилийн хугацаанд хийж гүйцэтгэхээр гэрээ байгуулан ажиллаж удирдлагын зөв шийдвэр гаргалт, инженер техникийн ажилчдын нарийн зохион байгуулалт, техник тоног төхөөрөмжийн нөөц боломжийн хүчээр гэрээ хугацаанаас өмнө ашиглалтанд оруулан хүлээлгэн өгч байгаагаан дүртгэхэд таатай байна. Хэлсэн ярьсандаа цаг хугацаанда бүх ажлаа хийж байгаад ерөөхөө сайд одоо их баяртай байна. Чин сэтгэлээс их баярлж байна. Та бүхэндээ дахин амжилт хүсье. Наран Бүлэг Хан компани нь өс нэмэгдэж байгаа зах зээлийн хэрэгцээ харилцагчийн шаардлагад тулгуурлан өөрсдийн мэрэгжсэн баг хамт олноо хөгжүүлэн дэвшилтэт технологиг ашиглан эх орны хүм бүтээн байгуулалтанд өөрсдийн мэдлэг чадвараа зориулан ажиллаж байна.